Өнөөдөр 2016 оны 10 сарын 1-ний өдөр намрын сайхны надгар өдөр Антверпен хотод ирээдүйн Монгол сургуулийг нээж байгаадаа маш их баяртай байна. Ингээд манай хамт олон дөрвөн багштай энэ сайхан сургуулийг хичээлийг явуулахар ингээд зоригш бодоод өнөөдөр нээлттэй хийж байна. Манай хотын одоо сургуульд маань одоогийн байдлаар 15 хүүхд бүртгэгдсэн байгаа. Мөн манай салбар сургууль маань 70 хэргийн хотмын орчин амьдардаг хүүхдүүдийг хамруулахын тулд тэнд бас нэг салбар сургуулаа. Салбар сургуулийн маань хичээл 10 сарын 15-наас эхэж нэгдэхэр болоод байна. Ингээд бидний манай сургуулийн эрхэм зорилго бол тийм ээ, хилийн чандад амьдарч байгаа Монгол хүүхдүүдтэй их хэл, түүх, соёл, ёс заншлаа уламжлалтан сургаж, тийм ээ, одоо Монгол хүн гэдэг одоо бүрэн төгс төр одоо бүрэн төгс мэдлэг одоо эзэмшлийг л одоо сургах нь бидний эрхэм зорилго байгаа. Тэгээд яагаад гэхээр энд ингээд одоо энд төрсөн болон энд одоо хар багасаа ирээд дандаа энэ гадаад хэлээр сургууль сураад монголоороо сайн ярьж чаддгүй хүүхдүүдийг зөв ярьдаг, зөв бичдэг, зөв уншдаг одоо тэгээ бас тийм ээ одоо бүх талын мэдлэг олох нь бидний одоо зорилго шигэж байгаамаа. Энэ манай нээлтэнд хүрэлцэн ирсэн манай одоо Бельги Вант улсын осод суугаа онц бүгэд бүрэн нэр тэлчин сайд даваа төрж түүний хамт олон мөн бас энэ Бельги Вант улстайгаа монголчуудын нэгдсэн холбоодуудын тэргүүд, эцэг эхчүүд, ахмад багш нар маань та бүхний хүрэлцэн ирсэнд маш их баярлаж байна. Ингээд бид бүхэн та нарынхаа ихтгэлийг алдахгүй бол хичээнг ажиллах болно. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр Бельгид ажиллаж амьдарч байгаа монголчуудын хувьд бол ихээхэн чухал үйл явдал болж байна. Учир нь өнөөдөр нэгдсэн монголчуудын нэгдсэн холбооны гишүүн, нэгдсэн холбооны санаачлан, нэгдсэн холбооны тэргүүн нэргүйгийн хичээл зэтгэлээр нэгдсэн хэрэгтэй монгол сургууль үйл талга нээж байна. Өнөөдөр олон нэгдсэн эцэг эхчүүд сурлан олон хүүхдүүд маань монгол хэлээр анхны аа усгээ залгахаар сая хичээлд орцголоо. Нээлттэй ажиллаж байгаа нь сайхан боллоо. Өнхөө арга хэмжээг дэмжиж олон эцэг эхчүүд за манай бэлгэд байгаа нэгжлүүд төвтэй оролцсон бас хэлмээр байна. Эцэг зайлийн яамны зүгээс болсон тэр засгаас явуулж байгаа бодлогыг хэрэгжүүлж байгаа юм хөв. Эхлийн монголчууд бүтэлбийн дагуу энэ хүү арга хэмжээг бас дэмжин оролцож ажиллаж байна. Ер нь өдөртөө хамтран ажиллаж ирсэн. Үнний бас нэг үйлчлэл болсон томоохон арга хэмжээ болж байгаа бид бас баяртай байна. Ингээд өнөөдөр бол энэ бяцхан үйлс маань монгол хэлээр хэлээр аа усгээ заалгаж гэсэн монгол хүн болох за гадаад байгаа төдийг одоо монгол хэлээр сурсан гэдэг утгаараа монголыг бас таниулах өөрийнхөө хувь нэрийг энэ ирээдүйн сургуулийн ирээдүйн шиг хэдэн жилийн дараа үзүүлнэ гэдэгт би итгэлтэй байна. Үүнд бас эцэг эхчүүд тэр үеийн сүлч зэндиан болон нийгэмлэгүүд хамтран ажиллаж дэмжиж туслах болно. Миний хувьд бол үнэхээр энэ байгаа монголчуудын ирээдүйг харсан монгол хэл соёлоо бодлолцсон тийм чухал арга хэмжээ болж байна. Олон жилийн дараах юмуудыг харж хийж байгаа тийм чухал арга хэмжээ болж байгаа гэдэг онцлог юм биш үү? За баярлалаа. Намаа орын чиглэлд би багангийн багш мэргэжлээр 23 жил багшилсан. Тэгээ өнөөдөр энэ Бельгийн Вант улсын Антверпен хотноо нэгдүгээр ирээдүйн сургуулийн
2016-аас 2017 оны хичээлийн шинэ жилийн нээлтэнд өргөдөж ирсэндээ баяртай байна. Их хилээрээ зөв ярих, санал бодлоо ойлгомжтойгоор илэрхийлэх, уншиж сурах, сургалт чиглэгдсэн үйл ажиллагааг дэмжин өнөөдөр энэ Монгол сургууль үүд хаалга нь яаж байгааг баяртай байна. Тэгээд цаашид энэ хүүхдүүдийг хилээрээ зөв уншиж ярьж мөн өөрийгөө ойлгомжтойгоор бусдад илэрхийлэх нь одоо хүчин чармайлт гаргаж тэдэнтэй хамтран ажиллана. Өнөөдөр бид эцэг эхчүүд маань Бельгийн Вант улсын Антверп хотод зохион нэгдэж байгаа шинэ Монгол сургуульд хүрэлцэн ирээд байна. Тэгээ өнөөдөр хүүгээ энэ сургуульд өгчөөд байна. Үнэхээр их баяртай байна. Ягаад гэхээр бид бүхэн хүний нутагт гадаадд хүүхдүүдтэй Монгол хэл бичгийн заахад бас хүндрэлтэй байдаг учраас бид нарт зориулж хүүхдүүдэд маань зориулж энэ сайхан сургуульд нээж өгсөн холбооны ажилчид та Монголын элчин сайдын яамныхандаа бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд эрдмийн цагаан өргөндөө хүүхдүүд маань эрдэм номоо сайн сурах болтугай гэж хүсэн ярэё. Gotcha.